Улаанбаатар хотын хамгийн үнцэнтэй байршлах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг хийж байна. За энэ удаагийн дугаартаа бид Сүхбаатар дүүрийн 11-р хороонд байрлах бизнес зэрэглэлийн 10 бэлэг төслийг танилцуулах болно. Төслийн онцлог болоод үнцний талаар бид 3 бүхэд групп компани ерхий захирал Ганчимхтэй ярилцах гэж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн төргий. За тэгэхээр 3 бүхэд групп компани маань яг орон сууцны төсөлтэй барилгын салбарт яг ямар ямар туршлагатай компани вэ? Энэ талаас бас ярилцлага эхлүүлье. 3 бүхэд групп компани маань 2009 онд анх худалдааны чиглэлээр үүсгэн байгуулагдсан. 2014 оноос эхлээ барилгын салбарт үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. За нэгдүгээрт бид нэр анх үүсгэн байгуулагдаад дэд бүтцийн усралтыг хийдэг байсан. Дэд бүтцийн усралт гэдэг нь цахилгаан, дулааны шугамсалж яаны усралт хийдэг. Түүнд хэрэглэгдэх тоног төхөөрөмжийн дистрибьюторын эрхээр нийлүүлж оруулж ирдэг ийм туршлагатай компани байжгаад барилгын салбар руу 2014 оноос эхлээ шилж аварсан. Аха. Тэгэхээр хэрэгжүүлчихсэн бас төслүүдээсээ бидэнтэй хаваалцаач. 14 оноос хойш ойролцоогоор бид нэр хамтарсан болон бие даасан байдлаар 2000 айлыг орон сууцнд хамрагдаж оруулсан байдаг. Үүнээс бид нэр томоохон төслүүдэд ордул Skyscan 3 дээр ажилласан байгаа. За мөн аймаг орон нутгад бид нэр Өмнөгов аймгийн 70 задад хотод нийтдээ 110 айлын орон сууц 2 блок орон сууцыг ашиглалтанд оруулсан байдаг. Одоо хамгийн сүүлийн байдлаар татвар худалдааны төвийн урд талаас Skyscan төслөө ашиглалтанд оруулаад яж байна. Тэгэхээр таны хэлсэнчлэн бусад орон сууцны төслүүд маань 2 3 блок гэх мэтчлэн үргэлжилж ирсэн байна. 10 бэлэг төслийн хувьд тэгэхээр хотгон гэдэг концепттэй явж байгаа юм билэ. Бас бусад төслүүдээс ямар илүү одоо өөр давуу тал чанаруудтай байна? Ялгаа нь бас юу вэ гэж таарч байгаа вэ? Аливаа зүйл туршлагачгийн хэрээр чанар нэмэгддэг гэж ярьдаг штэ тий. Тэрэн шиг бид нар өмнөх төслүүд дээр хийжсэн алтан оноог айл болох залруулаад их хотынхоо их хоттой нэг жишг болсон бүтээн байгуулалтыг 10 бүлэг төсөл дээр хийсэн. Одоо яг 10 бүлэг шиг смарт хотгон бүх шийдлээ ер нь ухаалгаар шийдсэн ийм хотгоны хувьд болоод ирэх Улаанбаатар хотод хуруу дарам цөөхөн байгаа. Ер нь бол тэгэхээр иймэрхүү зэрэглийн хотод Улаанбаатар хотод амьдрая гэх юм бол ердийн орлоготой иргэдийн нэг 4-5 дахин илүү орлоготой бэ жич тэр хотгонд зорж амьдрах боломжтой болж байна гэсэн. Тэгэхээр манай 10 бүлэг хотгоны хувьд болоо тэрхээр өндөр чанарыг бодит үнээр гэдэг слогондо тохирсон яг тэр зорилгоо биелүүлж байгаа төсөл гэж бид нар бахархалтайгаар хэлж чадхаар төсөл байгаа. За тэгээд хотгоны хувьд болоо тэрхээр хүний амьдралын хэм маягийг өөрчлөн гэдэг бидний гол ураа юм явж байна. Тэгэхээр амьдралын хэм маяг гэдэгтээ бид нар юуг дурдж байна вэ гэхээр автозам дээр төгжөрөхгүй мөн сургууль цэцэрлэг рүү автоз санаагаар зорчихгүй дэрэгдээ байх бүх хэрэгцээг нэг дор төвлөрүүлсэн. Тэгэхээр энд хэмнэсэн цаг хугацаагаар гэр бүлтэй зарцуулж одоо халуун дулаа уур амьсгалыг бий болгоно. Стрессгүй нийгмийг бүтээн гэдэг ийм зорилго концепттайгаар анх төслийн судалгаагаа эхлүүлжсэн. Төслийн судалгаа яг хэзээс эхэлсэн бэ? 2020 оноос эхлээ төслийн судалгаа эхэлсэн байгаа. Тэгээ хэрэглэгчийн зам төлөвд нь тохирсон, орлогод нь нийцсэн. Гэхдээ яг Улаанбаатар хотын зорилтод тэр зорилтод хотхныг бий болохыг ер нь зорьсон байгаа. Байршлын хувьд яг хаана байрлаж байгаа вэ? Бас яагаад энэ байршлыг сонгох болсон юм бэ? Ааха. Манай хэрэгжүүлж байгаа төсөл болон хэрэгжүүлэх гэж байгаа төслүүд маань Улаанбаатар хотоос ер нь төв цэгээс ойрхон буюу дэд бүтцийг нэг номерт хардаг. Дэд бүтцийн найдвартай байдал бол хотхны үнц гэж судалгаагаар гардаг. Тийм учраас бид газар байршлууд бүх зүйл маань дэд бүтцтэй асуудалгүй татагдах боломжтой. Ирээдүйд бас эргэн тойрон замбраагүй барьлагчгүй тийм байршлуудыг бид нэр сонгож авч хэрэгжүүлдэг байгаа. За 10 бүлэг хотхны хувьд бол 100 айлын тахин төлөвлөлтийн бүсэд байршиж байгаа. За Улаанбаатар хотоос хамгийн ойрхон хотхон төлөвлөлттэй 2 га орчим газарт төлөвлөлт нь хийгдэх боломжтой. Одоо ганц байршил гэж хэлж болохоор үлдсэн ганц байршил гэж хэлж болохоор төсөл байгаа. За тэгэхээр 10 бүлэг хотхны одоо зүүн талд гэхэд сургууль нь 1 га газар дээр баригдаж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хот маань ингэж нөгөө дид хүцтэй баригдаад
айгу шигүү битүү болж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энийг аль болох цэгцтэйгээр төлөвлөж байгаа буюу сургууль маань гэхэд ангаараа нэг га газар дээр төлөвлөгдөж байгаа. Үүн дээр сургуулийн гадаа орчин талбай, ногоон байгууламж, саад цэцэрлэгээр тогтчилсан. Хотгоны орсон сувчид хүртэл сургуулийн хаашаанд салхилах боломжийг бүрдүүлж байгаа ийм төсөл байгаа. Аха, арга билэг төслийг худалдан авах хүмүүсийн яг зорилттой бүлийг та хингэж тодорхойлж байгаа вэ? За, манай хотгоныг сонгох хэрэглэгч захиалагч маань хин бэ гэхээр Улаанбаатар хотод яг эрчимтэй хөдөлмөр эрхэлж байгаа залуу насны 30-аас 50 орчим насны завгүй амьдралын хэм маягтай залуусыг бид нэр зорж байгаа. Тэгээд яг өнөөгийн залуусын бодит шудар хөдөлмөрөөр олж байгаа орлогод нь нийцсэн төрөл бүрийн бодлолтын бодлого мөн үнийн бодлогыг энэ хотгонд шингээсэн буюу тэгэхээр бидний одоо бүтээн байгуулсан хотгонд эд залуу насны хөдөлмөрлөж яваа шударгаар хөдөлмөрлөж яваа залуучууд орно гэж бид нар зорж байгаа. Орчин үеийн орон сууцнууд ер нь яг концепт дээр төлөвлөгөө анхаардаг болсон байна л да. За, мөн яг танай концепцийн хувьд community center-тэй гэж хэлсэн бас үндэ дүүцүүс тийм давуу талуудаа бас бидэнтэй хуваалцаж. Орчин үеийн ер нь орон сууцны амьдардаг иргэдийн хэм маяг хотгон төвтэй орон сууц руу ер нь одоогийн хин иргэд маань илэрхийлдэг болчихжээ. Тэгэхээр хотгон төвтэй орон сууцнд сууцыг бий болгохын тулд зөвхөн хотгоноор бас энэ үнцнийг бүтээхэд бол хангалтгүй. Тийм учраас бид нар хотгон дотоод community center, усан басан, эрүүл чийрэг усан орчин өсөж тойрнох тэр нөхцөлийг бий болгохыг зорьсон байгаа. За, тэгэхээр дурдвал хотгон дотоод цэцэрлэгтэй сургуультай руугаа аюулгүй гүүрэн гарцаар орно. Мөн нэгдсэн үйлчлэгээний төвн өөрөө нэгдсэн бодлогоор менежменттэй явах ийм үйлчлэгээний төвүүд байгаа. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлэх вэ гэхээр одоо бусад төслүүд болоод ирэхээр үйлчлэгээний төвийг зардаг, түрээслүүлдэг гэдэр байдаг бол манах зөвхөн оршин суугчны хэрэгцээнд тохирсон үйлчлэгийг тухайн хотгоны үйлчлэгээний төвүүд дээр төвлөрүүлэх ийм зарлалтаагаар концепц үнцгээр баримтлж явдаг байгаа. За, бидэнтэй ярилцсан баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэг арга билэг төслийн байршил дээрээс танд хүрэх болно. За, бид төслийн байршил дээр хүрэлцэн ирээд байна. За, арга билэг төслийн инженерчлийн талаар төслийн удирдлагын газрын захирлын мөхчлөнтэй ярилцах гэж байна. Төслийн газар зүйн байршлын онцлогоос эхлээд мэдээлэл өгөөч. За, альва төслийг хэрэгжүүлэхэд бидэрт газар зүйн онцлог маш чухал. Үүнтэйгээ уялдуулж бид нар төслөө төлөвлөх ёстой байдаг. Өндөрлөг газар байна уу, нам дор газар байна уу гэдгээс шалтгаалаад салхины урсгал маань яг хур хэр байдаг, хөрсний зэрэг маань ямар байх гэх жишээтэй. Манай төслийн хувьд дунд зэргийн төвшөлтөд хөрс 2-р зэрэг хайр гарах хөрс байгаа. Газар зүйн өндөрчлөлтийн хувьд хорын усыг гадаргуугаараа зайлуулах боломж бүхий байршилт байгаа. За, тэгээд ногоон уурын орчинд байршиж байгаа учраас манай хөрсний ус нэлийн ихтэй байршил байгаа. Тийм учраас бид анхнаасаа суурийн ажлаа эхлэхээс эхлээд ус тусгаарлах ажлыг хамтдан төлөвлөд гүйцэтгэхэд ингэж явсан байна. За, тэгвэл хөрсний ус тусгаарлалтын тал дээр та бүхэн ямар шийдлийг ашиглаж байгаа вэ? Бид нар хөрсний ус тусгаарлалтыг Канадын Zypex технологи ашиглаж гүйцэтгэж байгаа. Zypex технологи маань Канад улс буюу манай Монгол улстай маш төстэй цаг уртаа учраас энэ тухайн технологи маань өөрөө Монгол улсад маш сайн тохирж байгаа. За, тэгээд бид нар суурийн бүх хийцүүд болон зойрын давхрын бүх хэсэг, булалтын бүх түвшин дээр бид нар энэ Zypex технологиг хийсэн. Zypex технологи маань яаж явдаг вэ гэхээр бетон гадаргуу дээр ус тусгаарлах байдлыг дотроос болон гаднаас нь аль алинаас нь түрхэх боломжтой байдаг. Энэ нь ахад хөрстөг харьцахаараа ямар нэгэн илэгдэлд ордоггүй, усыг нэвчүүлдэггүй кристалл байдал үүсгээд ерөнхийдөө бүх төрлийн уснаас хамгаална. Зөвхөн хөрсний ус биш, гадаргуун шингэлж байгаа усыг ч гэсэн бид нар тусгаарлаж хамгаална гэж ойлгож байна. Zypex технологи нь хатаалтын хугацаатай байгаах, энэ бас барилгын ашиглалтанд орох хугацаанд хэрхэн нөлөөлж байгаа вэ? Бид нар хөрсийг анх ухаж эхэлж явах үеэс эхлээд хөрсний ус маань гарч ирдэг. Тийм учраас бид нар цоонго дөрмдүүд, цоонго дээрээ носоосоо цойрлуулад хөрсийг хатаах хэмжээнд хүртэл бид нар усыг соруулад хөрс хатах хүртэл бид нар тэнийг маш олон хоног 30-аас дээш хоног ерөнхийдөө барилтхийн. За, тэгээд суурин бетон аваад суурин бетон дээрээ Zypex технологиор хөрсний ус тусгаарлалтаа хийгээд ахад зойрын давхраа цутгаад тэр маань хөрсний газрын дүүргэлтийн өндрөөс дээш гарах хүртэл бид нар энэ усыг барьж хатаах ажлууд хийгдэнэ. Тэгэхээр энэ ус тусгаарлах ажил цоонок өрөмдөх тэгээд
хөрсний ус оруулах энэ бүх хугацаа маань төслийн хэрвээ ус гараагүй тохиолдолд хийх хугацаан дээр нэмэгдэж тооцогдно гэж ойлгов. Хүмүүсийн голчлон асуудаг асуулт бол дэд бүтцийн асуудал яригдчихэд гэжтэй те. Тэгэхээр энэ дээр та бүхэн ямар арга хэмжээ авч ажилласан бэ? За, дэд бүтцийн хувьд манайх дэд өртөө хотхны хэмжээнд дэд өртөө хажуудаа байрласан байгаа. За, тэгээд нэгдсэн төвийн бүх шугамуд маань хотхны яг урд хэсгээр төлөвлөгдөж явж байгаа. Дээрэс нь манай 5 блок барилга маань голдоо нэгдсэн дулаан зохицуулалтын системтэй байгаа. Тэгэхээр бид нар дулаан зохицуулалт дундуура ерөнхийдөө дэд бүтцээ явуулна гэж тооцож байгаа учраас засвар үйлчилгээ альва зөвлөдүүдийг хийхэд газар шорооны ажил гэх мэт нэмэлт тем төвөгтэй зардлууд гарахгүй гэж бас тооцож байгаа. За, тэгээд төвийн бүх шумууд маань холбогдсон байгаа учраас бид нар илүү төлөвлөлт тал дээр хэрэглэгчтэй яаж илүү тав тухтай байх вэ? Яавал илүү өргөн дэлгэр зохицуулалттай ашиглах болох вэ гэдэг дээр нь бид нар хөгжүүлэлтээ хийгээд ингээд ажилладаг байгаа. Хотхны төлөвлөлт бас маш чухал байдаг шүү дээ. Орц гарцны тоо хід байна, бас цөөн байна уу гэдгээс шалтгаалаад автозамын төвчлөл үүсэх гэсэн эрсдлүүд байдаг. Та бүхний хувьд яг ямар төлөвлөлт хийсэн байгаа вэ? Альбаа төсөл хотхон хэлбэрээр төлөвлөгдөн гэдэг нь өөрөө аюу тун даваа тал болдог. Тэгэхээр манай төслийн хувьд бол нэгдсэн гаражийн системтэйгээс гадна дундаа айлуудтай зориулсан community center тэгээд үйлчлэгээний төвүүдийг төлөвлөсөн байгаа. Хотхны хувьд бид нар орц гарц зүүн болон баруун тиш хоёр төв орц гарцтай, хой талдаа бас нэг орц гарцтай байгаа. Тэгэхээр яг нэгдсэн хотхны зам талбай сүлжээтэй байгаа нь аюу тун даваа тал болж байна. За, манай архитектор төлөвлөлтийн хувьд бол тухайн блок барилгын байршил маань нар аль талаас нь тусч ийн, байршил нь хаашаа харж ийн гэдгээс шалтгаалаад бид нар нарны тусгалтайгаа уялдуулж бас өрөөний хуваалтуудыг зохион байгуулдаг. А, мэдээж зочны өрөөний хэсэг галтгооч гэдэг юм уу, тэдгээр хэсгүүд дээр нар илүү тусах нь тав тухтай. А, тэгээд унтлагын өрөөнүүд нь нар тасгүй талдаа байхаар ер нь төлөвлөж явж байгаа. Тэгэхээр орон сууц худалдан авалт гэдэг бол ер нь маш том хүний амьдралдаа хийж байгаа хөрөнгө оруулалтуудын нэг байдаг шүү дээ. Тэгэхээр худалдан авагч нар ерөнхийдөө байрлан хийц чанар дээр ямар ямар шалгуураар төлөвлөгөө тавьдаг болсон байна вэ? Зөв. Захиалагчдраас маань түгээмэл ирдэг хэд хэдэн төрлийн асуултууд бий. Нэгдүгээр нь газар хөдлөлтийн хитэн баалыг төсвөрлөх вэ? Бүрэн цутган болов уу? Хөрсний уснаас тусгаарлах нь гэх мэт асуултууд бол тогтмол ирдэг. Энэ бол барилгын насжилттай холбоотой үндсэн бүтээцтэй шууд холбоотой асуулт учраас маш зөв асуулт. Үл хөдлөх хөрөнгийн хувьд насжилт гэдэг бол хамгийн чухал. За, тэгэхээр манай төслийн хувьд 2021 оноос хойш батлагдсан газар хөдлөлтийн 8 болон 9 балын газар хөдлөлтийг төсвөрлөх шаардлагыг хангасан зураг төслийн дагуу ажил маань гүйцэтгэгдэж явж байна. За, мөнэс дөрөвдөл 500 SP маркийн арматурыг бид нар ашиглаж байгаа. Бетон марк 350 маркийн бетоныг ашиглан бид нар үндсэн бүтээцийн ажлуудыг хийж байна. За, тэгээд хөрсний болон гадаргуун ус зайлуулалтуудыг бид нар хотхныхын хэмжээнд, төслийн хэмжээнд, нэгдсэн дулаан зохицуулалтын хэмжээнд бүрэн шийдвэрлсэн гэж ойлгож болно. За, тэгээд үргэлжлүүлээд дэд бүтцийн анчлууд дээр бид материалын чанарыг маш сайн анхаардаг. Цэвэр усны хэрэглээний хавлоонуудыг, жишээ нь цэвэрдэггүй материалуудыг сонгож ашигладаг. Тэгээд агаар сэлгэлт болон бусад бүх материал захилгаан, кабель, шугам, ухаалаг системийн шугам хоолой, монтаж гэх мэт зүйлүүдэд хамгийн урт настай, хамгийн чанартай материалуудыг сонгож ажиллахыг зорддог байгаа. Тэгэхээр ер нь арга билег төсөл технологийн буюу нэгдсэн ухаалаг системийг ямар ямар хэлбэрүүдээр ашигласан байгаа вэ? Мэдээж хотхон төлөвлөлтийн хувьд биднэрт удирдлагын нэгдсэн систем гэдэг бол маш чухал. Тийм учраас бид нар хотхондоо нийт орц гарцны хэсгүүд дээр, бүх орц гарцны хэсгүүд дээр автомат хаалтуудыг бид нар айл өрх маань гэрээсээ удирдах боломж бүхий зохицуултыг хийж байгаа. Мөн хотхны нэгдсэн камерын систем дээр бид нар тоглоомын талбай болон өөрийн эзэмшлийн зогсоол, орц гарцны хэсгүүдийг харах нөхцөлүүдийг бас бүрдүүлж өгч байгаа. Тэгээд айлуудтаа дотооддоо ухаалаг системийг цааш нь хөгжүүлэх боломжуудыг бид нар нээлттэй орхих байдлаар ухаалаг домофон системийг бас төлөвлөд угсралтыг хийж өгөхөөр төлөвлөсөн байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт арга билег төслийн борлуулалтын бодлогын талаар борлуулалт маркетингийн хэлцээний дарга Ханцүрэнтэй ярилцах болно. Арга билег төслийн концепцийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. За, харуул хотгон маань гэр бүл төвтэй бизнес эрхлэлийн 8 зайлийн зохицуулбар хотгон байгаа. За, хотгон маань дотроо нэгдсэн худалдаа үйлчилгээний төвдтэй,
За концепцийн тухайд гэх юм бол community center-тэй за гадна 3/3 стандарт цагсан бөмбөгийн талбайтай, агаарын тэнцний талбайтай, за террас дээрх мини хөл бөмбөгийн талбайтайгаас гадна за гадна насны ангилд бүх насны ангилд зориулсан гадна хүүхдийн тоглоомын талбайтай, гүйлтийн зам замтай гэдэг одоо төлөвлөлттэй явж байгаа. За community center-ийнхаа тухайд ярих юм бол дотроо одоо орсон сурчтайхаа зочид төлөөлөгчийг хүлээж авах уулзалтын хэсэгтэй. За тэгээд ахмад настангуудаа зориулсан амрах хэсэгтэй. За тэгээд номын сан, кофе шоп зэрэг төлөлтүүдээс гадна за дөрвөн үйлрлийн хүүхдийн тоглоомын зөөлөн талбайтай, за теннисний талбай, дарт зэрэг одоо спорт хэсэг байхаас гадна нэг давхар нь бүхэлдээ усан бассейнтэй байхаар төлөвлөгдсөн байна. За аливаа орон сууцны төслүүд оршин суугчдаа үнцнийг бий болгож амлаж чадчих байдаг шүү дээ. Тэгээд танай төслийн хувьд яг ямар үнцнийг амлаж чадах вэ? За манай хотхон маань болохоор хотын А зэрэглэлийн бүсэд буюу үнцэнтэй бүсэд байршж байгаа. За тиймдээ ч бид нар одоо тухайн бүсжилдээ одоо цоошин амьдралын хэм маягийг санал болгоно. За мөн дээрэс нь одоо үнцнийг алдахгүй үс нэмэгдэх өвлүүлэн үлдэх хөрөнгө байхаас гадна та эрүүл одоо идэвхтэй амьдралыг одоо бий болгосон одоо цогцлбор хотгон байснараа үнцнийг одоо захиалгын хэрэгсээр амлаж байгаа гэж хэлж байна. За мөн одоо сүүлийн үед би яригдж байгаа бас орон сууцны төслүүд дээр түгээмэл асуудлын нэг ногоон байгууламж болон хүүхдийн тоглоомын талбай, автомашины хүрэлцээ, зогсоолын хүрэлцээтэй байдал байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн энэ дээр бас хэрхэн яаж ажилласан бэ? За манай төслийн тухайд бол нийт 11 мянган метр квадрат талбайг хамарсан байдаг. За нийт талбайхаа 30% бол одоо барилгажилт явна. За 30% нь нийт эзэмшлийн талбай боёо одоо хүүхдийн тоглоомын талбайг зохицоор нь шийдсэн, бүх төрлийн хүүхдийн тоглоомын талбайг шийдэж өгсөн байгаа. За тэгээд үлдсэн 30% нь бид нар ногоон байгууламжаа шийдэж байгаа. За зохицоолын тухайд гэх юм бол хотгон маань нийт 270 ширхэг ил зохицоолтой. За дулаан зохицоолын тухайд бол 250 ширхэг төлөвлөсөн байгаа. За энэ нь бол одоо нөгөө яг энэ бүсчлэлтэй маш боломжийн хөрөлцөц тоо гэж бид нар бол харж байгаа. Танай компани хувьд бас борлуулалтын тал дээр ямар бодлого баримтлж байна? Хэр уян хатан нөхцөлтэй байж чадчаа гэж харж байна. За манай арга үлэг хотхон маань одоо хотын А зэрэглэлийн бүсэд баригдаж байгаа. Ингээд цогцлбор хотхон байгаад байна ч тийм. Тэгсэн мөртлөө үнийн хувьд одоо маш одоо бодит үнийг санал болгодог гэж хэлж болно. Яагаад бид одоо бодит үнийг санал болгож чадчих байгаа вэ гэхээр за гурван бохт групп компани маань өөрөө за зурнг үйлдвэртэй цонхны үйлдвэрлэлтэй мөн дэд бүтцийн угсралтаа бид өөрсдөө хийж гүйцэтгэдэг учраас үнийн хувьд одоо яг бодит буюу одоо төсөл маань яг анхны өртгөөрөө босч чадж байна гэсэн үг. За борлуулалтын тухайд бол одоо манай борлуулалт маань 40% гүйцэтгэлтэй явж байгаа. За төлбөрийн нөхцөлийн тухайд гэх юм бол та 30% төлөд барай захиалах боломжийг олгож байгаа. Үлдэгдэл төлбөрөө 24 сарын хугацаанд ямар нэгэн хөө төлөхгүйгээр хугаа төлөх боломжийг олгож байгаа. Эсвэл та банкны зээлийн хөөсрөөр буюу эсвэл 6% зээлэр ч юм уу хамрагдах боломжийг олгох үүднээс бид нар бүх банкудтай хамтран ажиллах гэрээгээ зураад явж гээ. За дараагийн нөхцөл нь болохоор та 50% төлөөд 5 хүртэлх жилийн хугацаанд ямар нэгэн хөө төлөхгүйгээр хуваандлах боломжийг олгож байгаа. За мөн манай байгууллага маань за нийгмийн хариуцлагынхаа хүрээнд дэлхийн одоо гэр бүлийн өдрийг тохиолдуулан Family First хэмээх одоо компанид ажлыг одоо амжилттай хэрэгжүүлээд одоо үргэлжлүүлээд явж байна. За энэ компанид ажлын маань гол зорилго маань 100 гэр бүлд 100% сэтгэл ханамжтайгаар байртай болох боломжийг бид олгож байгаа. Борлуулалтын дараах үйлчлэгээ гэдэг зүйл бас нийтдээ ерөнхийдөө бас алдагдаад байгаа төр зүг ажиллагддаг л та. Тэгэхээр танай компанийн хувьд орон сууц ашиглалтанд орсны дараах үйлчлэгээ буюу сөөхийн үйлчлэгээ гэдэг юм уу те тэр тал дээр бас яаж ажиллаж байгаа ямар төлөвлөгөөтэй байгаа вэ? Борлуулалтын дараах үйлчлэгээ буюу сөөхийн үйлчлэгээ хамгийн чухал байдаг. Төслийн үн цэнийг одоо үргэлжлүүлэн авч явахад хамгийн их нөлөө үзүүлдэг. Тийм учраас бид нар одоо борлуулалтын дараах үйлчлэгээ буюу сөөхийн үйлчлэгээгээ бид өөрсдөө хариуцаад авч явахаар төлөвлөсөн байгаа. Тэгэхээр одоо сөөх маань яг ямар ажиллаж байгаа гэдгээсээ хамаарат хотгон маань яг үн цэн хэмээрээ хадгалж үлдэх ёстой байдаг учраас. Байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард арга билег төслийг онцлон танилцууллаа. Нэвтрүүлэгтээ хамт байсанд баярлалаа.